Монгол Улсын засгийн газрын эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргээх 10-80-ийн цогц төлөвлөгөөнд тусгагдсан ажлын байрыг дэмжих 3% хүүтэй зээлэн 2021 оны 3-р сарын 10-наас олгогдож эхэлсэн. Улмаар бизнес эрхлэгч иргэн 50 сая төгрөг хүртэл аж ахуй нэгжид 500 сая хүртэл төгрөгийн зээлийг жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатайгаар олгож байгаа. Энэ нь зээлдэгчдийн ажлын байраа хадгалах, бизнесийн үйл ажиллагаа тогтвортой явуулахад шаардлагатай, эргэлтийн хөрөнгийг бүрдүүлэх, банкнаас ижил зарлалтаар авсан зээлийг дахин санхүүжүүлэх зорилготой. За, манай өгтөлтэй компани 2006 онд үйл ажиллагаагаа хэрэгжил дахин ачих уу эхэлсэн. Энэ хаан уул дүүргийн шуун фабрикт эхлэл одоо 70,000 шуугаар эхэлсэн бол одоо манайх 25,000 толгой үйлдвэрч дахин одоо маллаж үйл ажиллагаа явуулж байна. Бид одоо үйл ажиллагаа эхлээд 15-6 жил шуху болж байна. Энэ хугацаанд нэг өдөр бол амарч байгаагүй. Одоо үргэлжил ажиллаж байдаг. А гэхдээ өнөөдөр би хариуцлага алдаад өнөөдөр би надад мөнгө байхгүй. Дахиад миний чи битгий хаал дээрээ би мөнгөгүй шүү гэж хэлэх хэрэгтэй бол байдгүй. Өнөөдөр одоо 25,000 толгой дахиад тэжээх юм бол би хоногт өдөр бүр шүү дээ. Өдөрт 3.2 тонн тэжээл авна. 3.2 тонн тэжээл мэн өнөөдөр 4 сая гараа төгрөг. Өнөөдөр би 4 сая төгрөг заавал байх хэрэгтэй. Тэр 4 сая төгрөг гараа төгрөгөө байлгаж байж би маргааш дахиагаа тэжээн. Нэг тэжээлийн чанарын асуудал алдагдах, нэг тог цахилгаан тасрах, одоо хүүтэн сэрүүн болох тал нэг л юм болохоо байвал нөгөө авах хэвээр өндөглөлт манд буурал нөгөө бидний хэдэн жил малсан үр шин маань ингээл буурал авчдаг. Үнэхээр л одоо хариуцлагатай ажил та. Ажлын байрыг дэмжих 3% хүүтэй зээлийн хүрээнд Төрийн банк нь энэ 10-р сарын байдлаар 8655 зээлдэгчэд 425.5 тэрбум төгрөгийг олгосон байна. Үүнээс 7682 зээл хүсэгч иргэдэд 267.7 тэрбумыг олгосон бол 973 аж ахуй нэгжид 157.8 тэрбум төгрөгийн зээлийг олгож, цар тахлын хүнд үед хаалгаа барихад хүрээд буй жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч иргэдэд дэмжиж ажилласан байна. А тэгэхээр одоо тээвэр логистикийн асуудал одоо хэлгээл энэ ковид элдвэлтэй холбоотойгоор бас зарим түүхий тасрах нөгөөдхийг одоо ямар нэгэн байдлаар орлуулах түүнээсээ болж нөгөө дахианы тэжээ солигдохснаас болж дахианы өндгөлтийн хувь буурах дахиад бас ингээ ямар нэгэн байдлаар өвдөх бас тийм асуудлууд хүндрэлүүд бол их ирчихсэн. Яаж гэсэн гэтээ бол ямар ч байсан ажлын байраа одоо хадгалаад үйл ажиллагаа тасралтгүй явуулсаар одоо явуулсаар л байна. Манайх бол Төрийн банктай олон жил анхаал үүссэн цагаас Төрийн банктай харьцагч байсан. Зоос банк хатлал харьцаж байсан. Ингээ Төрийн банктай бол хандаад эндээсээ бол одоо тэжээл авах зээлийг бол авч ажлын байраа яадагч байсан бууруулаагүй хадгалж өгдөч чадсан. Иймхүү жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатай зээл нь зээлдэгчдийн ажлын байраа хадгалж үлдэх, бизнесийн үйл ажиллагаагаа тогтвортой явуулахд шаардлагатай, эргэлтийн хөрөнгийг бүрдүүлж өгсөн зэргээр үр ашгаа өгсөн гэдгийг бизнес эрхлэгчд хэлж байна. Цар тахлын энэ хүнд үед засгийн газар байна одоо ажлын байрыг дэмжих 3% хүүтэй зээлийг одоо гаргаж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч биднэрт одоо олгож байгаа маш их том тус дэмждэг бол да. Манайх бол одоо Төрийн банктай угаасаа байнгын харилцагч 10 жил харилцаж байсан. А энэ банкараа дамжуулаад одоо ажлын байраа нэмэгдүүлэх, ажлын байраа хадгалж үлдэх одоо дахин шууныхаа тэжээлийг бэлтгэхээр одоо зээл авсан. Энэ маань бидэнд одоо маш том тус дэмждэг болсон.